Өчигдөр гүйцэтгэлд Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэв хөрөгдөг цаг үе үзэл болон төвлөрийн шин дугаар тав хүн дээр 600 цаг үеийнхээс шууд хурж байна. Өнөөдөр миний зочноор эдийн засаг жаргал сайхан хөвлөж ирсэн байна. Өчигдөр. Сайн байцгаана уу. Зя хоёла одоо тав өдөр ярилцах цаг үе яг улсын хурлын чуулган оролцож байна. Халуун сэдвэр ярьцгааж байна. Тав өдөрч халуун сэдвэр ярих гэж би бодож байна. Тэгэхээр би танаас юу гэж асуух вэ? Эхлээд эдийн засгийн холбоотой асуудлаар ярил л да. За, сая Монгол улсын нэг том банктай орсон асуудлууд одоо ч шүүгээл юм. Хурлын гишүүд ч гэсэн одоо ярьж байгаа зүйлдээ ишлэл аваал. Тэгэхээр энэ эдийн засаг ер нь ирүүл юм уу үгүй юу гэж Монгол улсын. Энэ нэг банк ингээд хэрэг явдалтай холбогдсон гот асуудал үүсэж шít. Энийг харахаар анхаарлын төвтэй юм шиг. Тэг би сүүлийн 30-аад багтч үед эдийн засаг судалж байна л да. Москвад улсын сургууль эдийн засгийн ангиар төгссөн. Геологи ангид бас сурж исэн. Тэгээ түүнээс хойш хүрэн улс орны эдийн засаг яавал хөгждөг юм, яавал хүмүүсийнх нь амьдрал сайжирдаг юм бэ гэдэг талаар ном сонин нэлээ судалсан л да. Өнөөдөр манай улсын эдийн засагт ямар асуудал байна гэхээр бид ийм нөгөө хүний бүтээгээгүй баялагаас их хамааралтай. Газраас ухаж аваад тэрийг зардаг буюу энэ бүтээгээгүй баялаг гэж ярьдаг. Байгалийн бүтээс. Энэ баялагийнхаа заримдаа бид нар маш их орлого олддог, заримдаа алдагдaltaй байдаг. А ямар ч гэсэн уул уурхайн өрдөөс өнөөдөр нүүрстис хоёроос хамааралтай болоод эхлэхээр их мөнгө чийдэг, их алдагдалч ордог гэсэн ш. Тэгэхээр тийшээгээ бүх юм төвлөрөөд байгаа. Төр засгийн хаарч төвлөрч байна. Бүх авьяас чадвартай хүмүүс тийшээ яваад байгаа. Тэгээ бус салбарт нь болохоор зэрэг хомсдол бий болж байгаа. Тэгээд одоо үрдүнд нь бид нар засаглал маань сайн биш болчлоо. Энэс их хамаардаг учраас төр засгийн бүх хүмүүс ч гэсэн ирэх орохыг оролдож байна. Тэгээ ер нь ингээд харсан бол үе үеийн ер нь Монгол улсад одоо 90 оноос хойш, ялангуяа 2000 оноос хойш энэ эхлээд газар Улаанбаатар хотын дараа нь энэ банк энэ чиглэлээр санхүүжийн чиглэлээр энэ баахан үйл явдал төвлөрч өрнсөн байхгүй. Тэгээ энэтэй холбоотой авилгач маш их болсон. Тэгээ өнөөдөр Монгол улсын хөгжилд гацаа саад болж байгаа зүйл бол авилга байх. Авилгын үүрэн улс төрийн намууд байх. Улс төрийн намуудын санхүүжилт нь бас энэ уул уурхайгаас хамааралтай тэнд мөнгө бий болж байгаа мэт чинь. Энд чинь сорж ирдэг болохоор нөгөөдөл чинь санхүүжилтээ нуугаад үндсэндээ улс төрийн намууд иргэдэд үйлчлэхийн оронд нөгөө мөнгө нөхсөн компаниудаа клиентүүдэд үйлчилж эхэлсэн буюу клиентилизм гэдэг нь болоод байгаа. Энэ бүхэн бол хөгжиж байгаа орнууд бол дандаа болдог зүйл. Ялангуяа хөгжиж байгаа орн өөрийн экспортынх нь бүтц нь айгүй сул байдаг. Тэгээд байгаа юм зарж байгаа учраас тэрнээс хамааралтай юм. Энийг бас янз бүрээр уул уурхайн хараад хүрлээч гэж ярьдаг. Баялагын хараад гэж хэлж ярьдаг. Бид нэлээ хэмжээнд хүрцэн явж байгаа. Тэгээ зүгээр улс төр байгаа хүмүүд банктай нэр холбогддог. Банкны эзэнч биш шууд утгаар бүр үнэ эзэмшигч нь бүр жинхэнэ эзэн хүртэл байлаа шүү дээ. Тэгээ ингээ үзэхээр юу гэдэг нэг санхүүгийн пирамидыг ингээ харахаа. Тийм сонирн байгаад байна. Тэгээ эргээд юу гэдэг банк бус санхүүгийн байгууллага гэж ярих юм бол тэгэл одоо юу гэдэг олон сангууд гэж ярих юм бол зөндөө олон зүйл хийж болохоор байгаа юм л даа. Та одоо энэ үзэгдлүүдийг юуж дүгнэж үзчих вэ? Эдийн засгч юу нэг юм? Яг уу эдийн засг гэдэг нэг юм том сав байна тийм ээ. Энийг хөдлөхөд мөнгө хэрэгтэй. Энэ санхүүжилтийг бол нэг талаас нь арилжааны банкуд хийж байна 15 банк өнөөдөр. Нөгөө талаас нь сангийн яам төрийн сангаасаа дамжуулж хийж байна. Гадаадын хөрөнгө оруулалт арилжааны банкуудаар дамжиж орж ирж байна. Гадаадын зээл тусламж энэ сангийн чигээр дамжиж орж ирж байна шүү дээ. Тэгэхээр энэ савн дотор байгаа хоёр төрлийн мөнгө байгаа юм валют Монгол төгрөг хоёр. Тэр хоёрын харьцаа улам алдагдаад байна. Саяхан төгрөг 1 доллар 1000 төгрөг байсан бол одоо 2500 болчлоо тийм ээ. Яагаад ингэж алдагдаад байгаа вэ гэхээр энэ нөгөө төр засгийн чинь үйл ажиллагаа улам том болоод өрөнд ороод ялангуяа нүүднээс өөр авсан ч гэсэн тэрийгэ зарцуулж байгаа нуугдмал. Улс төрийн намуудтай хуваарлын холбоотой. Тэгээ тэр нь бас нуугдмалаад байгаа тэр хуваарлж байгаа банкныхын систем нь нуугдмал. Тэгээ ийм нөхцөлд яаж юм гэхээр гадагшаага болохоор бид нэ доллараар төлөх ёстой тийм үү өрөө гэтэл бид нар эдийн засгаасаа доллар олж байгаа нь уул уурхайгаас өөр юм байхгүй уул уурхай чинь хэлбэлцдэг тэгээ ийм үед нь төгрөгийн ханш нөгөө дотор байгаа төгрөгийнх нь ханш ихтэй
хэмжээ доллар нь багтаадаг шүү дээ. Тэгээ ийм нөхцөлд энэ мөнгөний тэр орж байгаа хуваарлтын систем энийг бол маш ил тод болгохгүй бол энэ энэ авлигатайгаа нийлээд тодорхой хүмүүст тодорхой байгууллагуудад нийтийн хөрөнгийг завших боломж өгөөд байгаа байхгүй юу? Яаж ил болох? Ил болгох нэгдүгээр арга нь бол ер нь бол ардчлалыг ил болгох арга бол шийдвэрт иргэд оролцох шүү дээ. Төрийг хянах ёстой. Энэ хянах механизмыг төр өөрөө ердөөсөө иргэдийн хянах механизм ердөөсөө бодоогүй. Уг нь бол би сонгуулиор оролцож байгаа шүү дээ. Гэхдээ монголчууд зөвхөн сонгуульд оролцсныгоо ардчлалд оролцсон гэдэг байгаа байхгүй. Шинэ гэр өдөр байгаа шүү. 364 хоногт нь сонгосон этгээдүүдийг бүх оронд хяндаг. Одоо тэр Макрон гэдэг одоо Франц Тю болж байна тийм. 19-7 хоног байдж шүү дээ хүмүүс. Чи ямаас наяггүй байна, чи болохгүй байна. А монголчууд болохоор зэрэг сонгоцохоороо болно гэж боддог. Бид нарт тийм ийм шоу бидний ардчлалын соёл бүрэн суугаагүй байна л да. Тэгээ энэний чинь болоод нөгөө энэ намууд чинь мөнгөдөө ер нь намын дарга нар ялан хоёр том манангийн дарга нар тийм ингээд өөрсдийнхөө үе үеийнхэн дарга нар нь дандаа компаниудаас том мөнгө авч ирсэн. Тэрийг тайлан гаргадгүй намын гишүүд нь тэрийг асуудгүй. Энийний үр дүнд бид нар өнөөдөр Монгол улсын төр засгийн албан тушаалууд бол 8 бараа болж хувирсан байхгүй. Тэгээд намдч мөнгө өгн албан тушаал авна гэх тэр 60 тэрбум энэ чинь за яг үнэ шүү дээ. Нөгөө хэдэн тэрбумыг бас мэдэхгүй шүү дээ. Гэхдээ бас л байгаа байхгүй. Тэгээ энэ хоёр улс төрийн нам бол их бие бинийгээс илүү өөрөөсөө сайн болгож харагдах хүмүүсийн толгой гэргүйсийн үйл явдал болж ирэл л дээ одоо. Адилхан хар хэрэг өөртлөө бие биенийхээ харыг гайхаа суугаад байгаа юм л. Манан гэж шүү дээ. Тэгэд улс төрд манан гэж ярьж байгаа боловч одоо зүгээр юу гэдэг энэ эдийн засаг улс төрд болж байгаа бүх үйл явдлыг хараад улсынхаа байж байгаа байдлыг ингээд харахаар шингээ бүх үлдээ бид ингээд манан дотор яваад шүү дээ. А дээрээс нь тэгээд тэр манан дотор ч ингээд харагдахгүй үед л гинт том одоо юу гэдэг хад усч ирээд ингээд бүүнөрөө мөргөөд шүү дээ. Тэр нь ингээд харагдахгүй, зам нь харагдахгүй. Яг байна. Тэгэхээр тэр нэгдүгээр тэр хадуудыг чинь бий болгоод байгаа, том авилгуудыг чинь бий болгоод байгаа. Тэр цаад өндэс суурь намуудын санхүүжилт, улс төрийн намуудын удирдлагууд, а тэднийг даган байсаж байгаа нөхдүүд, а тэгээд энэ одоо төр засгийн зарим нь авьяастай хүмүүс гарч ил байгаа гэхтээ голдуу дунд зэргийн авьяастай, баг боловсралтай хүмүүс төр засагт гараад нь шүү дээ. Тэгээ энэ яагаад гэхтээ зэрэг нөгөө хүний хувь хүний тэр мандайлах чадвараараа биш, аль нэг даргаыг сайн сонсдог, зөөлөн дуурдаг, мэдлэгтэй ч гэсэн нэг ая засаад байдаг хүмүүс нь яваад ер нь энэ төр засаг руу тийм хүмүүс нь яваад байхад шийдвэр яаж гарах вэ? Тэгээ төр засаг улс төрийн намууд, төрийн бүх засаг захиргааны байгууллагууд институцийн хувь бэхжиж чадахгүй яваад байгаа бохоо. Яагаад гэвэл нэгдүгээр авиас чадвар дээр нь тулгуурлахгүй сонгож чинь. Хоёрдугаар жоохон дасаад хэлэхээр нь сольчиж байна. Тэгээ ингээд ийм яг хөт нэг дээш би очиж нэг мөнгө авдаг юм машин ажиллаад шүү. Тэгэхээр Монголын улс төрчүүд их хүчгүй байх гэсэн үг үү? Мөнгөтэй хүний эрх мэдэл талаас нь орчод байна гэхэр чинь. Монголын улс төрчүүд авилгагдсан байна гэсэн үг. Юу яг улс төрийн намууд. Тэгээ мөнгөтэй хүмүүсийн халаас нь орход тэр уг нь зарчим дээр суурилсан байх хэрэгтэй байхгүй юу? Гэтэхгүй шүү. Энийн хамгийн гол нь тэр хинээс хідэн төөрөг авснаа хэлж чадахгүй байгаад хамаг учир оршиж байгаа. Тэгэхгүй тэгэд эн авсан байна өгсөн байна гэдэг нь ингээд зарим талаар одоо тэгээд тэр скем зураад нэг тайлбарлаад байгаа юм шүү. Одоо жишээлбэл тэр Эрдэнтийг одоо 49% авсан гэдэг нэг тийм скем яваад байгаа. Одоо Эрдэнэ сайд тайлбар. Сүүл би орхон цэгрэлтэй энд ярилцлагыгд бол тэр скем бол бид нар улсыг бол тийм хохироосон зүйл байхгүй гэж яриад байсан. Та тэр скемийн талаар тэр мэдээж орхон цэгрэл бол Монгол улсын том банкны гүйцэтгэх цэгрэл. Мэдээж хууль ёсны юм хийгээгүй гэж бодож байна. Гэхдээ тэр нөө хуулийн хүрээнд нь хийсэн юм нь зөндөө олон дүрм журм илийн наа захын одоо ёс зүйн хуулаа зөндөө олон юм зөрчилдсэн байгаа юм л да. За жишээбэл Эрдэнтийн 49% авах үед ч мөнгө байгаагүй маа улсад гэж ерөнхий сайд сайхан байдлыг тайлбарласан шүү дээ. А гэтэл улсад мөнгө байсан байхгүй. Жишээбэл тэр мөнгийг босгохдоо одоо жишээ нь одоо тэр схемийг та яриад шүү дээ. Энэ схемийг аль нэг хүн худлаа зурчаагүй юм шүү. Эний ганц үнэн зөв яг хуулиар баталсны дараа бид тэгж хэлсэн болохоос биш зүгээр би энийг одоо их хурлын хэдин гишүүн суугаа зурцсан гэж ердөөсөө боддгүй юм. Их хурлын тусгай шалгалт гарсан, ажлын алба гарсан Арднаас эдгээ тийм. Тэгээд тэр материалуудыг үзээд Монгол улсын засгийн газарт мөнгө байгаагүй л гэдээсэн. Тэгсэн чинь сангийн ям вексель гаргасан, Монгол банк өрийн бичиг гаргасан,
Монгол улсын хөгжлийн банкд зээл гаргасан. Тэрэн дандаа энэ чивэт зөвхөн QAC гэж компани шүү дээ. Худалдаа хөгжлийн банкны 92% эзэмшиж байгаа. Эрдэнэ Билик гэж хүн байгаа шүү дээ. 5% нь Goldman Sachs, 2% нь ажилчид нь 58 хүн эзэмшдэг юм байлээ. За тэр нь бүгд эрдэнэ ажилчид одоо биш болцсон юм. Уг нь 92 онд 30% нь ажилчид байсан шүү дээ. Тэгэхээр яг энэнд орохоос өмнө ер нь худалдаа хөгжлийн банкны тухай товчхон хэлэх нь зүйтэй байна. Энэ бол Монгол улсын хамгийн анхны банк, Оросд байгуулсан Пром Торговий банк гэдэг нэртэй. Тэгээд 24 онд байгуулсан гэж байгаа юм. 54 онд Монгол 24 онд байгуулагдсан хятадуудыг хөгөө явуулсан мөнгөний хилийн худалдаагаа ямар нэгэн мөнгө төгрөгөөр хийх ямарваа нэгэн институт байх ёстой шүү дээ. Тэрийг Оросд Орос банк байгуулсан юм байна. Тэгээд 54 онд монголчууд шилжүүлж өгсөн. Тэгээд энийг мэддэг хүмүүс нь одоо бичсэн байгаа юм. 54 онд улсын банк ерөнхий хороо гэж байгуулсан. Тэгээд 54 оноос 90 он болтол Монгол ганцхан банктай байсан байхгүй юу. Тэгээд энэ банкны чинь 90 онд сайд нарын зөвлөлд нөгөө хоёр давхралтай, нэг давхралтай, нэг шаталтай банк байсныг хоёр шаталтай болгоод Төв банкд Арижаны банкуд бий болно гэж хэлмигцээ. Нөгөө банкд оор нь Хотош банк, Худалдаа Хөгжлийн банк гэж хоёр хуваасан. Удалгүй Худалдаа Хотош банкд дампуурсан. Худалдаа Хөгжлийн банк нь хувьчлагдаад явсаар яваад өнөөдөр 92% нь энэ Эрдэнэ Билик гэдэг хүний тэрний хүүгийн тэр United гэж компани хүүгийн компани байли э тулг гэдэг хүн. Өнөөдөр би энэ бүх ер нь энэ худалдаа хөгжлийн банктай холбоотой их нарийн судалгаа хийлээ л дээ өөрөө банкных нь. Тэгээд тэр уучлаарай жагсан. Энэ хоёр үнэлгээчийн яриад байгаа за ортой юм. Тэрийг бол 2000 үед тэр бол ердөөс юм. 2000 онд Монгол Ардын Хувьсгалт нам үнэмлэх ялд байгуулсан 72 байха судал авсан. Инх хоёрга ерөнхий сайд бас тэмцээ Монгол улсын банкуудыг хувьчлах програм гэж гаргасан. Тэрнийхээ үр дүнд 2002 онд энэ худалдаа хөгжлийн банкийн чинь хувьчлах ажлыг хийсэн. Тэр үедээр тэр үед Gerald Metals гэж байгуулагдсан талигаа чулуун бат холбож өгсөн юм. Сонир маш их шүү гэсэн шүү. Тэгээд би гадаадын хөрөнгө оруулалтын газрын дарга 2000 хүртэл он байсан. Тэгээд энэ юу болж байгаас нь дээ сонин хөвлөөс харж мөрдөж харж ийсэн. Тэгээд Gerald Metals гэдэг байгууллагад энэ худалдаа хөгжлийн банкныхаа 70% зарах тухай яригдаал байсан. Тэгсэн чинь гоо эн чинь зөвхөн 8 хэдэн компани байна гэх тэгмэс тедэр нь Lugano Commercial Bank Lugano гэдэг Италийн жижиг банктай нийлж хагаад Люксембург бүртгэлтэй байсан байх Италийн хөш байх. Энэ банктай нийлж хагаад им ямар нэг аргаар одоо тэр үеийн яг хидээр гэдгийг ярихгүй байгаа. Ер нь бол нэг 12 сая орчимоор зарсан баг. Энэ Gerald Metals гэж компани. Дүгүргөр мө доллар. Доллар. 12.3 сая доллараар худалдаа хөгжлийн банкны 70 биш 76%, нэг ажилчдын 6% аваад. Тэгээ ажилчд нь одоо бид нэр 5 жил дивиденд өгөхгүй гэж хэлсний дараа хүмүүс нь хоорондоо 8 хилцээр байгаа. Тэгээд хүн цөөрсөн. Ингээд 76% 12 саяар зарсан байгаа 2006 онд. Өвшө 2002 онд. Тэгээд харин 2006 онд хин Инхболд ерөнхий сайд 2006 оны 1 сард сайд ерөнхий сайд болсон 9 сард нүүбд хурлд явсан. Инх хоёр даргын хэлснээр инх хоёр сайд хин Инхболд ерөнхий сайд Эрдэнэ Билик худалдаа хөгжлийн банкын анх удаагаа авах гэж байгаа байхгүй тэр хүн чинь. Яг Улаанбаатар банкн дээр энэ тухай тусдаа яриа. Улаанбаатар банкн дээр баг багаар дөрмийн сангийн өсөх болгонд энэ хүн баг багаар эцээр байгаа хамгийн сүүлд 2014 онд 20% зарсан. 22% зарахта 8 гаруй тэрбум төгрөг өхийг. Ер нь Улаанбаатар банкыг бид нарын мөнгөөр байгуулсан. Дараа нь хойлоо худалдаа хөгжил рүү оруулаад ихтэй ярихгүй болохгүй л дээ. 98 онд бид нар Улаанбаатар сан гэж монголчууд Улаанбаатарын байгуулсан. 98 онд Улаанбаатар сангаас банк байгуулсан. Нэг банка дараа нь 2002 онд энэ инх бол дарга байхдаа ХХК болгоцсон. Тэгээд дөрмийн сан өслөө гэж хэлмигцэл дандаа өөрсдийнхөө танилуудыг оруулж хизээч иргэдэд мэддэж байгаагүй. Энэ явцад янз бүрийн хүмүүс орж ирсэн. Дөрмийн сан байхгүй инхээр орж ирээд лсэн. Энэ явцад нь хин Эрдэнэ Билик гэдэг хүн орж ирээд тэрийг бусдыгаа дөрмийн сан нэмэхээр зэрэгэл хутлдаж авсаар байгаад одоо энэ хүн Улаанбаатар банкын 99% эзэмшдэг 1% нь Батшаргал гэдэг хүн. 0 Quantum гэж компани эзэмшдэг юм байлээ. 0001% нь Батшаргал гэдэг багш эзэмшдэг.
Ерөнхийдөө энэ Улаанбаатар банкн дээр өөрийнх нь Улаанбаатар хотын бүх байгууллагуудын дансыг нээсэн. Хамгийн их бэлэн мөнгө явдаг. Тэгээ энэ өөрөө өөрийнхөө мөнгөөр банк бол мөнгө хийгээд ирсэн. Тэрүүгээр нь хувь цаг нь худалдаж аваад яваад ирсэн. Нийлээд энэ туршлагатай банкн дээр нэг 2006 гэдэг чинь 7-8 жил ажилдсан, нэлээд том мөнгө хийдсэн ийм хүн орж ирээд 2006 онд Нью-Йорк яваад одоогоор одоо энэ хоёр ерөнхийлөгчийн хэлснээр 70 сая долллараар авсан байгаа юм. Тэр Джералдас 12 сая долллараас очиад 60 сая долллараар буцааж авч байгаа байхгүй тэрийг. Тэгээ 2006 оноос хойш энэ байгууллага бас дөрмийн сангаа нэмэх маягаар явсаар байгаад тэр 76% авсан хүн одоо ер нь 2% ботсон байгаа байхгүй. Ийм учиртай. Одоо энэ сая миний ярьсан юмыг бол янз бүрийн их үүсвэрээс таньж асууж мэдэж болно. Ерөнхийдөө нэг ийм арамтай юм болсон. Тэгээ өөр нэг юм нь хэрвээ Улаанбаатар банк 98 оноос 2006 он болтол энэ бол 2006 он болтол ерөнхийдөгч их баяртай холбоотой буюу тийм юуны 2000 оноос 2006 оны хооронд худалдаа хөгжлийн банк ерөнхийдөгч их баяртай баярын нөлөөнд ор байсан. 2006 оноос тэр үеийн ерөнхий сайд их болтын нөлөөнд шилжихгүй юу? Энэс чинь болоо тэр хоёр одоо болтол хэрэлдээд шүү дээ. Тэгээд энэ нөлөө явсаар байгаа одоо 2006 оноос хойш үди энэ за нэг 13-4 он хавцаа манай дараагийн ерөнхийлөгч инх баяргаа илүү элбэг дөржгөө илүү холбоотой болсон юм шиг гоо. Ягаад гэвэл энэ хүн одоо эрдэнтийг өгж авахд бол элбэг дөржгөө оролцоо үгээр нь их хийж амжихгүй л дээ. Тэр эрх мэдэлтэй бүх хүнтэй л одоо холбоотой болж таарсан тийм. Энэ чинь асуудал асуудал байхгүй. Ягаад Монгол улсын ерөнхийлөгч нь энд одоо ерөнхий сайд нь энэ итгэл үүч ягаад энд оролцож өгөөсч явуулцаад байдгийг юм бэ? Ягаад ингэ шууд нөлөөтэй байсан юм бэ? Ажил хийхгүй яасан юм бэ? Энэ чинь нөгөө эдгээр дандаа намын дарга нар. Энэ чинь дандаа авилгалын их суурийг бий болгосон бэлэн мөнгө яваад шүү дээ. Тэгээ энэ хүмүүс нь сүулдэ ингээд авилгадаа дасаад одоо яаж юм гэхдээ зэрэг гэхдээ би ингэмэр байна. Энэ Эрдэнэ Бэлэг гэдэг хүнийг ярихаас өмнө худалдаа хөгжлийн банкыг энд их олон 100 хүн ажиллаж байгаа. Монгол улсын өнөөдрийн банкны 1/4 нь ганцаараа манайх нь 33 их найт төгрөгний триллион төгрөгний банкны активтэй. Тэрний 8 нь ганцаараа эднийх. Хамгийн том банк нь Хөдөө аж ахуйн банк 10 триллион төгрөг их найт төгрөг. Тэгээ энэ банкны ярихдаа бас их болгоомжтой ярихгүй бол аливаа нэгэн арилжааны банкны бүхний тэр банкн дээр байгаа мөнгөний гэж хийл хөрөнгөний зөвхөн 1/1 нь энэ хүн их болохоос биш 1/9 та бид нар явах байхгүй. Тийм учраас энийг ялгаж салгаж ойлгохгүй бол тэгээ банк өөрөө эмзэг учраас бас энэ 1/9-ийг бид нар энэ ашиг сонирхлыг хамгаалах юмыг бид хийх ёстой. Энэ орхон энэ төрөйг үүс захирал байж шээ. Тэр хүний гол үүргэн нь бол 1/1 юуны өмнө 1/9-ийг хамгаалах ёстой гэж би бодож байна. Тэгэхээр арилжааны банкны тухай ингээд ярьлаа шүү бид нар одоо хөдөлთა хөгжлийн банкны тухай ингээд ярьлаа. Тодорхой үеэс хойш энэ хүний нөлөө улам том болж ирсэн. Одоо тэр одоо нэмд орж байгаа хэлж байгаагаар би өөрөөсөө ганц тоо баримт мэдэхгүй. Аниг би жишээл одоо хууль зүйн сайд нэмд орж байгаа хэлж байгаагаар ийм олон компаниудыг авсан. Монгол Рос Эрдэнэ хоёрыг авлаа гэхдээ далаад лицензийн асуудал байгаа юм байли. Үнэхээр Монголын энэ салбарт бол үнэхээр монополь тогтоох хэмжээний юм байли. Тэгээ гол нь зөвлөдөө нэг банк босоод өсөө тэгээ явж байгаа бол тэрийг монополь тогтоочихгүй буюу аль нэг сектор 50-аас илүү хувь болчихгүй бол тэрийг явуулах нь ер нь банк чинь хувийн юм ич өсөх ёстой ш. Тэгэхээр асуудал нь энэ чинь Эрдэнтийг авсан, энийг авсан бол энэ саяын схем энэ тэрийг харахад бидний мөнгөөр авсан байгаа хөөх. Тэгээ тэр схемийг та илүү том тайлбарлаа ш. Одоо тэгээд төр бол ямар ч хохирлгүй болцсон. Тэгээ энэ бол хууль энийг чинь өөрөөсөө хууль юм байхгүй гэдэл. Хууль юм байхгүй гэдэл. Энийг чинь гаргаж ирээд тэгээ ингэсэн штэ. За одоо ингээд та нар төрийн мөнгөөр авчижээ. Чивэл виза QSC-ийн төмөр замынхын асуудлыг л ярил л дээ. Задлаад 70 тэр нэг 34 км-ийг бид нараа яна 110 хэдэн сая доллараа гэд ингээд зарсан байна. Зарахтаа нөгөө яа зарсан гэж 110 хэдэн сая доллараа үнэлээд нэг 34 км замаа. Тэгээ төмөр замынхан болохоо юу ярьж ингэхээр дэндүү үнэтэй байна. Хуучин төмөр тавьсан тэргээл ярьдсан юм байлээ. Тэрийг шалгах хэрэгтэй. Монголын төмөр замын энэ тухай тодорхой ярих хэрэгтэй л дээ. Тэгээ маань хөө яасан гэмэгт сангийн яам тэрний 90% нь виксел тооцоод 90 орчим сая долларын виксел гэж гаргаад тэр викселийн 11 тэр викселийнх нь 11.8 мл цөөхөн юм үүтэй гэхтээ ихэнхийн хөгжлийн банкнд зараад бэлэн мөнгө 8% юуруу
нэг нь ихэнх нь хөгжлийн банк руу зарсан, нөгөөх нь жирийн дээр байгаа. Хөгжлийн банкнд зарад. Хөгжлийн банк тэгээд бас хоёул тийм нөгөөх нь им энэ бас Монгол банкнаас хоёуын ингэсэн байгаа. 18 ширхэг вексел гаргасан юм байл да 10 тэрбум төгрөгийн нэг нь. Тэгээ энэ ч 183 тэрбум төгрөг болно шүү дээ. Энэ векселийг санхүү яамны гаргасан вексел буюу өрийн бичгийг хөгжлийн банкнд очоод 11-ийг нөхцсөн байх юм. Төрийн банкнд очоод 8-ийг нөхцсөн байх юм. Тэгээд тэр хоёр банкнаас бэлэн мөнгө болгоод авчлаа шүү дээ одоо. За ийм аягаар нэг хэсэг бэлэн мөнгө гаргасан байна. Харахад яг хууль ёсны бүх юм ингээд явсан. Ганц асуулт яагаад зөвхөн энэ хүмүүст энэ QSC гэж компани зориулаад ийм мөнгө гаргаад ийм бэ гэдэг асуулт байгаа. Бусад нь яг адилхан үйлчлсэн үгүй юу? Тэгээд мөнгөгүй гэдэг. Тийм Монгол банк өрийн бичиг гэж гаргасан 100 тэрбум төгрөгийг 14 онд QCA-д өгсөн. 16 онд ахиад 100 тэрбумыг өгсөн. Монгол улсын хөгжлийн банк 14 онд 71 сая доллар өгсөн. 51 сая доллар 15 онд өгсөн. Ингээд бүгдээрээ QSC гэдэг компани руу ормогцоо. Тэр нөгөө төм бол хөгжлийн банкны 51 сая нь хөтөл цементээр дамжиж орж ирсэн. Тэгээд QSC-д очмогцоо дараа нь хаашаа явсан гэхдээ зэрэг QSC компанид үлдсэн proof төвшин Mongolian Copper гэж компани 80 тэрбум нь явсан байгаа юм. Headway гэж компани руу явсан байна 13. Peak Development гэдэг компани явсан байгаа юм. Гэх мэтэр ингэж явлаа бөөгнөрсөөр байгаа доодлолтой proof төвшингийн хувийн данс руу бөөгнөрч жагаад. Тэгээд дараа нь тэр нэг нь QSS нэг нь proof төвшингийн хувийн давсангаа явсаар байгаад уушм 402 сая төгрөгөөр доллараар банк авсны 14-15% сангийн яамны их үс үртэй мөнгө 14% нь манай энэ хөгжлийн банкнаас их үс үртэй мөнгө 283 нь худалдаа хөгжлийн банкнаас их үс үртэй мөнгө 70% гэж байгаа юм. Ингэж явсан байгаа. За гэтэл худалдаа хөгжлийн банкны зээд хаанаас гарч ирсэн бэ гэдгийг бас энэ схемээр харуулдаг шүү дээ. Энэ схемээр болохоор зэрэг худалдаа хөгжлийн банк 16 онд ердөөсөө 16 оны 6 сарын 14-нд 18-нд 4 хоногийн зөрөөтэйгээр яг адилхан контрактор гэж байгаа зөвхөн нэрийн өөр болгосон. Mongolian Copper компани руу 75 сая Kinetic 68 сая River гэдэг Sona United Energy гэж энэ компаниор дөлгөөнөөр захирлын дөлгөөн байсан. Ийм хүмүүст дамжуулж өгсөн. Ани United Energy гэж компани захирал нь 11-с 15 он тэр үед өмнөх нь Мишиг гэж хүн байсан. За энэ дараа нь Мишигийн тэр Бацуур гэдэг чинь энэ хүүн 49% талд шийдвэр гаргасан шүүгчээ. Шүүгч гэдэг юм шиг. За тэгэд яасан гэхэд тэгэд энийг энэ худалдаа хөгжлийн банкны өрийг яаж дарсан бэ гэж энэ схем дээр юу хийж байгаа зэрэг Эрдэнэ төвлөрийн их мэдлийг авмагцаа 16 онд 3.6 сая Белазийн төлбөр гээд дараа нь Грэний төлбөр гээд 15 тэрбум доллар энийг 10 тэрбум төгрөг 3.6 саяг Белазийн төлбөр гээд хөтөл цемент руу явуулсан байгаа. Дараа нь Грэний төлбөр гээд 17.2 тэрбумыг QAC руу гам бөмбөлөг хийн гээд дархны төмөрлөг руу 87 тэрбумыг дараа нь ингээд энэ Mongolian Copper Corporation руу ингээд явуулсан байгаа. Тэгээд эдгээр нийлээд 119 сая болчихж шээ тийм үү. Энэ хамгийн гол нь айгүй богино хугацаанд байгаа зэн юм тий. 16 оны ердөөсөө ийм Эрдэнтеэс ийм их мөнгө гаргаад өгсөн байгаа. Тэмхцээ нэг юу хувьцаа эзэмшигчдийн юу гэдэг авсан байгаа нөгөө хийн үдэ буцаага гаргацсан байна гэсэн үг тийм үү. Тий. Тэгээд ингэж гаргаад нийт 119 сая долларыг гаргаад нөгөө юу руугаа орлого болгоод банкны хаанаа зээлийг хаагаад Монгол банкны зузаатгалтай нийлээд тэгээд тэр зээл нийлээд ингээд нийлээд тэр явсан байгаа юм л дээ. Ингээд нийт 400 сая доллар хийгээд тэр нь Альфа банкар дамжиж Ростек руу очиж төлөгцөөн гэж энэ схем чинь тэгээд нь шүү дээ. Эний чинь би хийгээгүй хурлын судалгааны ажлын групп нь хийсэн схем шүү дээ. Хэрвээ энэ схем үний юм бол энэ үнэхээр бидний мөнгөөр авсан байна. Тэгээд ийм яриа байсан шүү дээ. Гэхдээ та нар нэгэнт л Эрдэнтийн 49% авсан сайн хэрэг. Нэгдүгээрт энэ бол хоёрдугаарт нэгэнт л ингээд төрийн мөнгөөр нийтийн мөнгөөр авцсан юм бол энийг 10% нь өөртөө үлдээгээд босчийн төр рүү шилжүүлсэн бол хамаагүй энэ оролцсон дарга нарынхын ч энэ банкны ч гэсэн нэр нэг цэвэрхэн харин хүмүүс нөгөө хөшөө сүүдэр барьна гэдэг яриад исэн шүү дээ тийм үү.
тэр талаараа яриа гарах болов уу гэж би бодож ирсэн л да. Тэгсэн чи одоо үгүй. Тэгээд ер нь бол яг ийм маягаар Mongolian Copper гэж компани байгуулад баян баг нуурыг авах гэж бэлдсэн байгаа гэх мэтэр. Зүгээр энэ асуудлын цаана юу байна гэхдээ зэрэг энэ сайн миний ярьсан бүх фактуудыг сонин мон дээр бичсэн шүү дээ. Асуудал нь. Гэхдээ тэгэл нэг хүн ингээд зохицуулаад явж худалдаж явж болоод байгаа юм бол тэгээ яагаад бусдад нь тийм боломж гарахгүй байна вэ гэдэг асуудал байхгүй юу? Тэгэхээр энэ авилгачсан ийм клиентелизм болцсон ардчилсан ийм гэхдээ дөрөн жил сонгуул явдаг ийм газар ийм демократура гэж систем бий болж байгаа юм л да. Энэ нь болохоор бусдад тэгш ирэх олгохгүй байна гэдгийг л хэлж байгаа. Энэ тэгэд мөнгө угаах гэмт хэрэг мөн үү? Мөнгө угаах гэдэг зарим хүмүүсийн тайлбарлаа зарим мөнгө угаах гэдэг нэр их бохир мөнгийг хаанаас их үсрэн мэдхгүй мөнгийг албан ёсны банкны дансаар оруулах мөнгө угаах гэж албан ёсоор нэрлэдэг. Энэ болохоор зэрэг энэ бохир мөнгө биш яг энэ нийтийн мөнгийг авч байгаа хэрэгцэн хамаг учир байгаа. Би тийм хэмжээнд тодорхойлдог хараа болоогүй болоо гэж бодож байна. Тэгээд одоо за ингээд энэ хоёр ерөнхийлөгч бас эхлээд энэ холд ерөнхий сайд элбэг дээр ерөнхийлөгч гэдэг яхад тэгээ өнөөдөр одоо ийм асуудал үүсэж байгаа энэ улс төрчид бүгдээ л буруутгал юм шүү дээ. Бид нар яагаад тэгэж хэмээгүй байсан тийм үед? Уу харин тийм учраас эрдэнэ. Тухайн үед тэгээ ярьж явах хэрэгтэй байсан шүү дээ. Эрдэнэ хөгжлийн банк тэгээ ийм болчлоо гэх. Би 2 жилийн өмнө Эрдэнэ Бельгизм ба Монголын ардчиллын шин үзэгдэл гэдэг нийтлэл бийсэн. Дараа нь би учиртай 3 хул гай гэдэг нийтлэл бийсэн. Энэ Улаанбаатар банкийн түрүү ярьсан юм а нийтлэг болгоо гаргацсан. Тэгээд өнөөдөр сондос хөгжсөн лөө тэр тухай энх бол дарганы тухай хамаагүй хчлээ гэдэг. За тэгээд тэр юу Эрдэн Бельгизм гэдэг үзэгдэл байна гэж хэлсэн. Эрдэн Бельги гэдэг хүн бол бид нарын бүтээл байхгүй. Манай авилгын үр дүн. Тийм боломж байхад байхгүй ягаад ашиглахгүй гэж. Тэгэхээр тэрийг бас тэр талаас нь бид нар энэ хүн бол үр дагавар нь байхгүй. Тэгэхээр бидний систем дахиад зөндөө олон Эрдэн Бельгүүд таны хэлсээр нөгөө манангийн дотроос харагдсан чулуун л энэ шүү дээ. Зөндөө олон манан байж цаа зөндөө олон чулуу байгаа байхгүй. Яг энүүгээр бид нар авилга бол Монголын нийгмийн бизнесийн хэв химжээ ёс жайг болчиход байна шүү. Тэгээ үүнийг дагаад одоо яг их хурл дээр хилцэгж байгаа одоо шүүх эрх зүйн байдлын тухай хууль, прокурорын тухай хууль, авилгын эсрэг тухай хууль ингээд 3 багц хуулинд өөрчлөлт оруулах гэд гişүүд ярьж байна л да. Энд хүмүүс юу гэж яриад байна вэ гэвэл ерөнхий сайд асан алтан хуйг чудраг усын хонгил гэдэг зүйл ярьсан. Тэгээ шудраг усын хонгил гэдэг зүйлээр ороод гарсан гэж гişүүд бас ингээд ярэл үг хэлээлээ сая ярьслаг хэлэх юм. Ийм хонгил үнэхээр та байна гэхдээ санал нийлдэггүй. Гэхдээ энэ чивэл ялангуяа тэр алтан хуйгтай холбоотой асуудал гээд тэр тэгэл нүүрсний мөнгө яасан дараа нь Монгол банктай нийлж меморандумыг кичиг байгуулад үл гүйцэлт гэрээ байгуулсан, үн тогтворжуулах програм гэж байгуулсан одоо бүгдээрээ дампуурчлаа. Ямар ч хүн тогтворжаагүй шүү дээ одоо гэдэг тийм үү? Ер нь тогтворцгүй байхгүй. Бүгдээрээ нэмэгдсэн байна. Тэгээ энийг энэ зохион байгуулсан хүмүүс нь ашигтай байсан. Төр засагт очисон хүмүүс асар том баяжж байгаа. Тэгээ энэний чи хэмжээ хязгаар байх хэвээр шүү дээ. Тэд тэр хоорондоо бие бинийгээ яаж нэрлээд яах нь бид нарт юрдэсээ хамаахгүй. Бид нар энэ хоёр улс төрийн намтай монголчууд тооцоо бодход болчиход байна. Яг л энэ хоёрыг харьцсан бие биенээ цэвэрлэж чадахгүй байна. Тэгээ хамгийн гол нь за би жишээ бид юу яриа л да одоо энэ саяын Эрдэнэ Бэлэг гэдэг энэ худалдаа хөгжлийн банкны удирдлагуудын нь хийж байгаа өөр нэг юм. 26 тэрбум төгрөгөөр энэ байшинг барьсан гинэ. Юмд оржгоо хэлсэн шүү. 11 12 давхрын тэр үед энэ хөгжлийн банкны чэ байсан, туузийнхэн дарга байсан хүн. Чинбаатар гэж хүн. Дараа нь Эрдэнтийг эднэрийг байгуулсан очсон шүү. Тэгээ тэр үед 27 тэрбум бүх байшин барьчлаа шүү. Эдэн давхрын 15 ч юм уу 6 ч юм уу тэ. Тэрийг 2 давхрын 27-нд тэрбумаар зарцсан байна. Өөрөстэй холбоот. За дараа нь Milk гэж компани байна. Цагтаа тэр чинь 70% нь худалдаа хөгжлийн банк эзэмшиж ирсэн. Одоо бол сүлд нь хуваагаад 10-ын тэр болсон. А тэр том эзэмш өөрийнхөө холбоотой итгээдэд зөвхөн 1 давхрын 15 тэрбумаар зарцсан байгаа байхгүй. Perfect. Төгс найм гэж юм байгаа байхгүй. Ашигын үнэ 27 шүү. Хоёрхан давхрын зарцсан. Өвшө нэг давхрын зарамж шууд ашиг хийсэн. Тэгээ бус нь өөрөөсөө чөлөөтэй байна. Баланс дээр хідээр яаж тэмдэглэсэн мэдэхгүй. Гэхдээ тэ факт. Ямдарж байгаа хэлсэн факт. Монгол улсын хууль зүйн сайд чи хэлээдсэн шүү. Таа бит хоёр биш. Энэ алинд нь үнэмшиг юм те жишээ. Тэгээ тэр хүмүүс үдэг болтол ингээ хариуцлага тооцохгүй яваад байгаа байхгүй.
Тэгээ юу гэдэг бүхэл хуульчин үднээсээ тоот харахгүй ширшин засгийн газар эн чи болохоо байлигээд хууль руу шүүх рүү дөрван удаа зүгээрээ зүгээргээ буцааж хийдэж шүү дээ. Тэгсэн чи энэ яг ямар шүүх чин буцаагаад байгаа юм бэ гэдэг зэрэг жишээбэл тэр мишиг гоон хүүч байд юм уу те дараа нь эдэр гээд нэг залуу байгаа юм. Тэгэхээр Монгол улсын шүүх засаглал бол хуулиар биш дохоогоор ажиллаж байна гэж хэлэх үндэс бий болчиход байгаа. Тэгэхээр хараа ийм байгаа байхгүй. Шүүх нь гимт хэрэгтэйгээ нийлцээд нийлээд байвал хэрвээ энийг гимт хэрэг гэж одоо шүүгээр дараа нь тогтоох юм бол энийг үшээ мафия гэдэг байхгүй. Би мафийн тодорхойлтыг жишээбэл нэг байгууллага дарга нь зөвхөн мэддэг мөнгөнд хаашаа орж гарч байгааг юун зарцуулж байгаа тэрг мафия гэдэг байхгүй нэг тодорхойлт юм уу гэсэн. Одоо дараагийн тодорхойлт нь төрийн хэмжээнд очихоороо төр засгийн бүх засаглалууд дотроос шүүх нь нөгөө энийг хадлаад авсан хүмүүстэй үйлчлэдэг болохоор зэрэг жинхэнэ төгс мафия болж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр манайх энэ зам дээр явж байгаа. Тэгвэл зам дээр бүр аль эрт мафта болсон байсан биз тэгвэл. Тэгэл энэ яага мэддэггүй. Тэгээ бах ахаал ингээд шүүх нөгөө прокурор өөрсдийн гэсэн нөгөө гүшүүд ирээд байгаа өөр гэсэн шүүхтэй. Нэгдүгээр тийм маш их нууцсан бол явж ирсэн. Хоёр дугаарт ашгүй эднэр чи хоорондоо хаграад. Тэгээд энэ хоорондоо зодтолтой хамгийн юм гаргаж өгөөд нь шүү дээ. Тэгээд та бүхэн энийг ярьж шин тоо баримттайгаа. Гэхдээ эднэр хоорондоо хид хагарсан ямар ч байсан гэсэн Монгол улсын төр засаг цэвэрхэн байх ёстой. Энэ бол монголчуудын төлөөлөл. Энд очисон хүмүүс нь бидний хүсэл бодлыг илэрхийлэх ёстой болохоос биш. Мөнгөний төлсөн хүмүүсийн бүжгээ хийдэг байх ёсгүй. Энийг бид ялж чадах юм бол бид АБ ялна гэж үзэж бодчих. Өнөөдөр Монгол улс чухал алхам хийж байгаа, хэцүү байгаа. Гэхдээ энэ бүхнийг ялна шүү. Хэрвээ тодорхой хүмүүс гарч ийл төр засагтай худалдаж авчаа юу дуртайгаа худалдаж аваад идэг юм бол тэгвэл хорвоо тэгж авч чадахгүй шүү. Хүн толгоогоор явна үстэй энэ. Дандаа үнийн шударга нь ялахгүй, хуурамч шулгаа хийж байгаа нь ялаад байхаар чинь яаж одоо нийгэм явах вэ? Тэгээд одоо юу гэдэг заулс төрчдийн тодорхой төвшөнд нь одоо дээд эрх мэдэлтэй байгаа хүмүүс ингээд мөнгөтэй хүмүүс нь худалдаад авчтай юм байна. Гэтэл бүгдийг авах боломж жоохгүй. Манай за та ингээд нийтл бичээд одоо дефакто гэд олон телевизээр ярьж байна. Нийтл бичээн сэтгүүл гаргаж байна ингээд яваад байна. Тэгэхэд бусад эдийн засагчид энэ юм мэддэг хүмүүс нь яагаад дуугдгүй юм? Үнэхээр шудраг хүсэг хангалт руу орчих гэж айгаад байдсан болов яа. Ер нь бол хүмүүс дуурахаас айж байна. Яагаад? Ажлаасаа хөөгдөнө, намаасаа хөөгдөнө. А компаниуд нь дуурахаар татварын дарамтанд орно. Ингээд хүн болгон үсрээд л зургтынхаа өмнө хашгираа сууж байгаа. Тэгэхээр энэ бол тэг үргэлж тэгээд байх юм биш. Өнөөдөр энэ чи боловсралтаар том шүү дээ. Энэ хүмүүс чи гараад ирэх ёстой. Одоо тийм ер нь шиг Улаанбаатар хотын газрыг авал да. Эний бас энэ мафиач үеийн үед чи яармгийг хар. Яармгийн газрыг хэнд өгсөн бэ хэлээд өгөөч гэе бүх дарга нар асуусан хэлж өгөхгүй байна. Яам нь мэднэ, хот нь мэднэ. Улаанбаатар Батуул айгаад байхаар чинь та битэр хүмүүс ер нь энгийн хүмүүс баатар биш хүмүүс айна да. Айчж байгаа юм чичирч байгаа юм чинь баруун. Гэхдээ наад нэрсээ гаргаад өгөөч гэж гаргаж өгөхгүй. Тэгэхээр энэ улс төртэй холбоотой ер нь энэ хотын даргаыг аль нэг энэ хоёр намаас томилох ямар өнөөдөр нийслэлийнхаа даргаыг нам нь томилдог байгууллага хотууд байхгүй болчихсон. Нийслэлчүүд бүгдээрээ тий. Бид хотынхаа даргаыг өөрсдөө томилмаар байна шүү. Тэр манай хог юм янз бүр тэр нам ямар хөө байна. Тэгээ энэ бүхэн өөрөө ормоор байгаа байхгүй. Энийг оруулахгүй байгаа юм л да. Энд эдийн засгийн хагас нь болохоор. Тэгэхээр ямар ч гэсэн энэ хоёр нам төр засгийг яаж улс орныг яаж үдирдэж болдгоо вэ гэдгийг яруу тодор харуулчихж байгаа байхгүй одоо. Одоо энэ асуудал хоорондоо зодлолт нь яг хууль зүй гаргаад нэг явна. Зодлох тусмаа бид нэг ташигтай. Ягаад гэвэл бид нар тэдний хулгайг бүр ингээд улам дэлгэж гарч ирж харж байгаа байхгүй. Тэгэхээр нэг энэ хоёр нам өөрсдөө өөрчлөхгүй юм бол дараагийн наманд гарах ёстой байхгүй аа гэдэг тэрний хаа нугаа би мэдэхгүй. Одоо тэгээ уг нь эн чин дэлхийн бус улс оронд болдог юмыг бид нэг ингээ хараал заавал дайрах биш тойроод гарах боломжтой байсан. Одоо тэгэл Венесуэлийн тухай яриал одоо Монгол нэг юм болох гэж байна гэл ингээл яриал байх юм л да. Одоо бид арижтэй Венесуэлээс бол өөр арижтэй болчихгүй байх. Гэхдээ танд гэрэл юу гэдэг Венесуэл өөрөө маш хурдан явж байгаа. Гэхдээ гэрэл юу харж байгаа гэхдээ зэрэг нэгдүгээр бид нар одоо яг 30 жилийн дараа боловсрал олсон бүхэл бүтэн залуучуудтай болсон. Залуу үе тийм болсон. Хүмүүс маш их газар үзсэн. 150 мянган хүн гадаадд амьдарч байгаа. Монголчууд 100 мянган хүнд ногдох гадагшаа явж байгаа хүний тоогоор ер нь их том болсон. Энэ бүхэн бол энэ буруу ийм хуйм хай ийм зүйлүүдийг бол иргэд одоо төвчихгүй гэж бодож байна.
тэр төвчээр нь алдагдаж байгаа л гэж бодож байна. Тэгэхэр хүмүүс чинь босоод жишээбэл ардчилд яаж сонголт өгд юм бэ гэхээр 2020 он гэхэд хүмүүс сонголтоо хийн шин. Энэ хүмүүс яаж өнөөдөр энэ улс орнодо тогтохгүй дөрвж хэлж шин. Хөдөөнөөс хот руу дөрвдөг, хотоос гадагшаага дөрвдөг. Тэгээ энэ бүхний Өөрөм сай дарга нар нь очоод манайхаас олон хүн аваарэ гэж гуйж байгаа байхгүй баран тий. Тэгээ тэрийг ажил хийцэн гэж бодож байгаа байхгүй. Ер нь бол энэ байгаагийн цааш шалтгаан нэгдүгээр тавилга, хоёрдугаар тавилга бол нөгөө чөлөөт өрсөлдөөнийг алга болгодог. Чөлөөт өрсөлдөөнийг алга болохоор энгийн өөрийнхөө авиас чадвараар хийгсэн компаниуд ажиллаж чадахгүй болдог. Тэгмэгц нөгөө хүмүүсээ халдаг, тэдэр нь гадагшаага явдаг. Тэгэхээр бид нар 90 онд хийсэн шилжилт бол нэг талаас ардчлалын шилжилт, нөгөө талаас чөлөөт эдийн засгийн шилжилт байсан. А чөлөөт эдийн засгийн шилжилтийг одоо жишээ нь наазах нь үн. Үнийг төр засаг тогтоох ёсгүй юм байна. Тэр тогтоох ёстой гэж бодож байгаа бүх хүмүүс авилгалттайгаа юм уу тэрүүгээр амьдрах илүү сонирхолтой байгаа байхгүй. Та ер нь төр засаг үн тогтоогоод тогтцсон үн харсан уу? Тийм байх. Байхгүй шүү дээ. Хизээч байгаагүй л юм. Монгол бүгд дэлхийн түүхэн дээр байгаагүй учраас чөлөөт зах зээлийг тогтоох ёстой гэдэг. Нефти үнийг өсчлөө гэхэд хүмүүс хэрэгцээгээ багасгаал тэгээд явчихна. Уг нь авилга гэснээр бид нэг одоо хүмүүс бол гурван үсгтэй газар гэж ярьдаг ус авилгатай тэмцэх газрыг бий болгосон. Тэгээ юу гэдгийг энэ газар бий болсноор авилга бол ингээд багасна гэдэг байгаа боловч яг ингээд бодит дүрдүн гин харахаар бол тийм байхгүй гэх юм. Яг олон улсын авилгатай тэмцэх конвенцэд Монгол улс нэгдээд тэр дотор байгаа нэг заалт нь төрийн ажилтнууд авилга авах юм бол төрийн ажилтнуудын тухай ярьж тэрийг мөрддөг зогсоодөг юм байгууллага бий болгоно гэд янз бүрээр нэрлдэг манай авилгатай тэмцэх газар гэд байгуулсан. Тэгэл мордхын хацгай гэдэг шиг анхны дараа нэг нэг өнгөрөөл тэр нэг юм болоо дараагийнх нь одоо өөр шоронд ороод тэрний дараагийнх нь өөрөө яасна мэдэгдэхгүй би юм уу байна гэж гартаг баа тэр дараагийнх нь ингэсэн би одоо ингээ хугацаа нь болсон болоогүй гэл ер нь авилгатай тэмцэх газрын даргаыг болж өгөх гадаадын хүн тавьчмаар юм байна. Ангийн хүн нутгийн хүн гэд байхгүй. Сайдингийн сай өгөөд Австрали биш Хонконг Ол шүүгч нараа Австралиас, Канадаас сая хоёр хүүхэн авсан шүү дээ. Ер нь баг тэртийгүү тэрэн дээр баха л баг. Сингапур жишээл манай хууль болохгүй Английн хуулийг барьна гэсэн залттай байдгийг. Тийм учраас зөндөө манай шиг өөрсдөө хууль гаргах гэж зовоод байдгүй байхгүй. Тэрдээ гаргасан хуулийг болохгүй Английн хууль болохгүй. Тэр хөрсөө бэлдсэн баг. 300 жил явсан хууль байгаа шүү дээ. Ер нь бол энэ ардчил гэдэг чинь заавал ганцхан Монгол уникальны онцлог юм биш шүү дээ. Хүн төрөлхтний их том үнс юм. Төрлөктний хамгийн сайхан амьдэрсэн систем. А энийг одоо бид нар ийм муухай болгочиход байгаа учраас хүмүүс ядчихлээд дургуйчаад байна. Та бүхэн 1 минут үлдсэн байна. Одоо энэ 3 хуйл их хурд дээр яг одоо хилцэгдэж байна. Та бүхэн яриатай зэрэгцээ. Энэ 3 өөрчлөгдөд дагаад юу өөрчлөгдөх вэ? Үгүй яах вэ? Ер нь бол ардчилсан орнд эрхчлөөний үгээ хэлэх эрхчлөөтэй орнд бол үгээрээ байлддаг. Ардчтаагүй орнд сумаар байлддаг. Тэгэхээр яг хууль журмаа өөрчлөөд үгээрээ байдж исэн урагшаалахад хэрэгтэй юм уу гэж бодож байна. Яг өнөө маргааш хууль өөрчлөж чадахгүй байгаа дарга нараа энэ хуулийг өөрчилж яагаад инх болдгоог өөрчилсөн шиг явах нь л дээ. Яг одоохондоо тэргийн нөлөөс. Гэхдээ ер нь бол энэ хоёр одоо байгаа улс төр байгаа бүх удирдахчин хүмүүс ажиллаа хийж чадахгүй байх гэдгийг л бид харж байна. Тэгээ энэ хүмүүсээр нөгөө 100 гат хүн байгаа ч. Энэ хүмүүсээр Монгол ус тутахгүй шин. 3 сая хүнтэй шин. За тэгээ тав түрүү ярилцгыг ингээд дуусч чинь урилга авч үлдсэнтэй баярлалаа. Их баярлалаа. Өдөгч та хүндээ баярлалаа. Дараагийн төлөвлөгөө хавцлаа. Түр баярлалаа.